Хэл тэтгүүр. Харагдахгүй юм. Хаасан дээр гарч байгаа шаач шаач. Оо заагай. Одоо ганц сүүлэх. Энэ ногоо машинаар. Мотоц мотоц дээр гарч. Чаан. За гоош. Ногоо. Тосон тосон. Наа чи өөрөө өсөж өсөж гарах юм шиг. Энд л болтой. Нэг их нөхтэй. Ээ 3. Анахгүй юм уу? Чи зүг татчих юм уу? Тэ хам дэйг болчих. Мэр чи татчихгүй юу? Гой гой. Аа тест хандсан кампин. Өтөр багтаа. За. Чи би смоглоо. Чакрын смоглочтой би зүнтэлт нь. Орхоо. Огой. Хөө юу вэ? Стоёнос усаар сэтрэг байна. Чичл. Гүүд. Ну хоёр чаа гэж. Гэ нөгөө багаа. Тэгэж одоо ганц. Нээд өгөхгүй. Яа, бүнийг нээд. Үх. Мол руу шаарчлаа. Наад их марцсан уу? Одоо нэг юм нэг юм. Үй. Одоо сүйлэх. Хабаг. Яг хабаран ус багь. Порт. Заам. Цок. Ну ч авлаа да. Энэ тах хүч чагаа. Бага бач. Окей. Ата бодчих юм. This is it. Mark your location. Man. Good to shoot. That boy. I mean. Ска баг орч ин ача. Патгата патгата. Дээр гараад ирсэн. Син дооцсон.